хүрээ замтай холбоотой бас нэгэн чухал зан үйл бол энэ одоо сор залах үйл байдаг. За энэ даншиг гэдэг утга цам харайх сор залах гэдэг бол гурван утга бол тусдаа. Уг нь бол тусдаа зүйл юм уу? Эдгээрийг бүгдийг нь одоо хамтдгаж манай богдын хүрээнд бол халахын богдуудтай бат оршил өргөх энэ даншиг одоо хэмээх одоо хурал номыг хураад тэгээд түүндээ зориулсан одоо 93 наад хийж энэ дэ одоо цам харайж сор залах одоо ийм зан үйлийг хийж исэн байна. Энэ манай хүрээний анхны хаан басан одоо Агван Хайдуу хаанын зөвхөөсөн Дансран дамбын гарчим хэмээх номонд бол энэхүү одоо энэ хүрээ цамын үүсэл гарал болоод энэ хүрээ цамын дэг жаягийн тухай маш их нарийн гаргасан. Энэ жаягийн дагуу одоо эргэн дахин номын дагуу сэргээгээд явж байгаа. Тэгээ энэ дээр одоо сор залах нь бол тухайн одоо жилийн гай муу муухай бүхнийг бурхан догшид сахиусууд өөрийн одоо багт бүжгийг үүсгээд түүнд нь одоо нэм бүтээлэг хийсэн дамнар одоо тухайн өөр өөрийн энэ дээр бол тодорхой одоо олон хоногийн дүвшиг хийж тэр сорын байланд маш их одоо зүйлийг шингээж бодож бяцлахсны үднээс дараа нь одоо түүнийг одоо энэ жилийнхээ гай муу муухай зүг гэж үзэж байгаа зүгтээ галыг үүсгэж тухайн галдаа одоо сорыг хайлан шатаах ийм зан үйл хийдэг. 1920-од оны үед болсон нэгэн одоо соронд бол одоо богдын зарилгаар нийт олноо түмэн олноос бол одоо үгээгүй ядуу хүнч байсан үүнд бол өөрийнхөө хувцсны өөдснөөс жолтгоо өргөж даавууныхаа өөдснөөс жолтгоо одоо хандивлаа гэж тэгж одоо нийтээрээ оролцоо гэж. Энэ бол одоо Монголд нөгөө гамин дараа нь бол барон гэдэг одоо олон хүнд одоо хүцүү үйл явдал монголчуудын нөгөө автономд ирэхээ устгуулсан тэргүүтэн энэ одоо хэцүү хүнд үүлийг бол даван гэтлэхийг одоо даатгаж ийхүү нийт олноороо богдын зарилгаар итвэхийлэн маш их сүжигтэйгээр оролцож исэн юм түүхэн баримт байдаг. Түмэн олноо даатгаж Монгол улсаа эрхчлөө тусгаар тогтнолоон даатгаж одоо энэ бүхэнд одоо өргөнөөр оролцсон залбирхыг хүсье. 2023 оны 8 сарын 5-6 хэмээх 2 хоног ийхүү хүрээ цам одоо сор залах одоо даншиг наадам бол үргэлжилнэ.